Хэдүүлээ mukbang хийн. Гэхдээ дан ягаан амт цонгууд байгаа. Энэ ер нь бол та нарын харж байгаагаар ер нь бол дан ягаан амт цонгууд байгаа. За тэгээд ер нь бол бид нар бол ер нь зочинтой. Хоёр зочин байгаа. Энд ингээд нэг зочин нь ийм хөөрхөн жижиг хөөрхөн манай банхарч хүү цасхан ч хүү энэ цасхан энэ бол амар хөөрхөн нөгөөтөр цасхан ингээд сайхан амар хөөрхөн цасхан энэ нь бол ингээд цасхан тий ийм хөөрхөн ногоо юм бол генофцсон юмсан. За энэ бол сайхан авсан цасхан энэ нь бол юмс одоогоор ер нь бол нэр нь өгөөгүй байгаа чаавас нялхамтын чаавас нялх за ер нь бол нас нь ялах уу бас. Тий. Үнэхээр том. Амар том. Та нар энийг ингээд тавь холдуулж байгаад ингээд харуул заяа. Нэр да. Бүр авраг том. Энийг харьцуулаад энийг харьцуултаа. Бүр үнэхээр том. Тэгээ би бараг энэний өнгээ үр дээр нь суучж байгаа байхгүй юу? Одооч. За тэгээд ийм хоёр хөөрхөн бамбарштай би болсон. Ингээд сайхан ингээд хэвтэх юм байгааз. За хэдүүлээ мукбанка эхлүүлцгээе. За одоо би яг альнаас нь эхлэх вэ гэхээр энэ бол амар ам цангаад байна л да. Саяхан нэг тэр гаднаас ирсэн бохгүй юу? Тэ тэгээд эндээс эхлэе. За энэ болохоор боолт байгаа юм хөрх ягаан. Энэ нь бол дан ягаан юмнууд байгаа. Тэгээ энийг энэ арцыг би энэ арц шүүн шүү за. За тэгээд энэ ингээд боолт ингээ хөөрхөн бэжиг. Таман юм авчихсан. Тэгээд энэ ингээ бэжиг. За ундаанаас нь эхлэе гэсэн нэг хардаа мэмэлтэй. Ярда. Зак. Яш. Нэг нэрээ сэгсэрч уух байсан юм уу? Сэгсэр гэсэн биш үү? Энийг жоох нэг уучи. Жоох нэг уучи. Амар гоё. Яга. Би нэг стаканд нь уучи. За тэ. Үгүй. Лээ. Зүгээр л энэ минийх юм чи угаасаа. Ямар ч хамаагүй. Жимстэй юм байна. Та нар мэднэ байх. Харж байна уу? Жимстэй юм байна. Тэсээ буруу харуулсан байж магадгүй шүү. Уусаа мартахгүйгээр анагаа өгнө. Жимс жимстэй. Энэ дээр шүү дээ. 10-аас энэ юм нь амар таалагдсан. Тэгээд My Melody да би ингээ My Melody-г нь сонгож авсан байхгүй юу? Тэгээд 10-аас за яг хуу энэ эднэр нь бас нэг жоохон бас те энэ нутар их байж магадгүй. Би нөө бүгднийг энэ амсаж үзээгүй. Хаа. Энэ зөв арцнаас бусдаг юм шүү за. За тэгээд энэ 10-аас би энэ бол их оноо өгөх гээд байна. 10-аас 8.9. 8.9. За одоо энэс эхлэе. Jelly би идмээр санагдлаа. Энэ бас л нөгөөтөр ингээд юутай байна энэ нөгөөтөр. Жимс. Би ингээд жимс гэж хэлээд байдаг шүү за. Би дадлчаад тэгээд халбаг авчиад оръё. Ингээд шүү дээ. Задлчлаа. Oh my god, oh my god. За ямарсан. Энэ өдөр би энэ өдөр ягаан халбаг болох гэсэн чинь уулцсан байна. Жох хөхт үе байсан юм л дээ. Тэгэд уулцсан байна уу? Бурхан минь. Энэ өдөр яагаад вэ? Жимс нь энийх шиг хатуу, тэгээ ингээд ажилладаг. Ингээ жажлуутай бол биш байна. It's not. Энэ одоо юу юм бэ? Нэг юм мэдээлэл юм. Энэ ингээ доор ингээ зөндөө юм энэ энэ амар заантай. Энэ бөмбөлг нь амар заваантай гэсэн шүү. Энэ нөгөө тэр дан энгийн ийм юм нь болохоор зөв зүгээр байна. За анагаа бодотхоё. Хөөе, манайхаа ийм юм байгаад тах юм. Надад яг юу чи гэдэг. I don't care. Нөө бөмбөлгүүд чи ирлээ дээ. Well, за окей. Being married. Энэ юм нь нэг тийм гоё ч хийсэнгүү, нэг тийм муухай ч хийсэнгүү. Тийм болохоор би энэ 10-аас 6.5 оноо өглөө. Наавгах. Дараагийнх нь хүмүүс ингэж мохбон хийдэг. Яаж онгойлгох? Ингэж харуул. Энэ дээр юм байна. Онгойл. Оо. Би энэ төрлийг нь ерөөсөө идэж үзээгүй. Няц юм бэ? Үе. Үшээ. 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 За, ямар ч гэсэн дотроо ийм амар олон олон ширхэгтэй нэг нэг юм гарч ирлээ. За, энэ задлжээ. Ийм миний халбан тийм. За иди. Энэ өдөр та нарт ингээд харвал ингээд нөгөөтөр булаан байна. Харин надаа ингээ харвал ингээ ягаан тэгээд бас ингээ дотор талд нь ингээд цагаан байгаа таахгүй. За шууд оноогоо явчаа. 10-аас надад амар гоё таалагдлаа тэхүү. 10-аас 7.8 өгчээ. 7.7 өмөрлөн л да. Гэхдээ 8 өгнө мөө. Манай жочид ард сууж байгаа. Энд яг энд харагдаж байна. За зочны маань ингээд чих нь харагдаж байна. Одоо арта би найруулгаж та нар бүгдээрээ мэднэ тийм болохоор арта найруулгаж өгөхгүй. За тэгээд лайк button subscribe дараарай. За тэгээд дараагийнхаа видеонд баяртай манайхан. А гиснээс би энэ хоёр зочинтойгоо хамт нөтөр видеог нөтөр шорт хийж магадгүй. За баяртай.